биржийг зөвхөн арч арилгал байгууллага гэж үздэг бол бирж нь тухайн улсын эдийн засагт маш том нөлөө үзүүлдэг байгууллага байдаг. Нэгдүгээр хөрөнгө татах боломж олгодог. Жижиг дунд үйлдвэрээс эхлээд томоохон корпорацид хүртэл хувьцаа, бонд, хөрөнгөөр бэлтгэж үнцасыг гаргаж түүгээрээ шинэ бүтээгдэхүүн үйлчлэгийг санхүүжүүлдэг. Ингэснээр шинэ ажлын байр үүсэж эдийн засагт маш том идэвхжлийг бий болгож байдаг. Хоёрдугаарт хадгаламжийг хөрөнгөний зах зээл рүү чиглүүлж идэг. Хувь хүн болон байгууллагууд хөрөнгөө банкнаас гадна хөрөнгөний зах зээл рүү оруулж илүү их ашиг олдог. Ингэснээр нийгмийн өрөмтлөлийг бодит үйлдвэрлэлд чиглүүлж эдийн засгийн идэвхжлийг нэмэгдүүлдэг. Гуравдугаарт үн тавтах үүрэгтэй. Бирж дээр эрүүл нийлүүлэлтийн үндсэн дээр үнцасны бодит ханш тогтчихдаг. Энэ нь хөрөнгө оруулагчдын итгэлийг илэрхийлж байдаг. Энэ нь болохоор компани бодлого шийдвэрт шууд нөлөө үзүүлдэг. Дөрөвдүгээрт эдийн засгийн индикатор болдог. Хөрөнгөний зах зээл гарсан компаниуд мэдээлэл ээлтод илэрхийлснээр хөрөнгө оруулагчид, судлаачдад эдийн засгийн төлөвийг үнэлэх боломж олгодог. Ингэснээр гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж, валютын нөөц болон тухайн орны макро эдийн засагт эерэг нөлөө үзүүлдэг байна.